Өнөөдөр энэ хүү үзэсгэлэнд бакалавр болон магистр докторийн зэрэг олгодог бүгд нэгтгэдэд Ардуулсын 23 ихтэй сургууль оролцож байгаа юм. Ер нь Монгол улсын залуучуудын тухай тусалсыг зорж дээд боловсрал эзэмших сонирхол их байдаг учраас энэ хүү үзэсгэлэн зохион байгуулах шаардлага үүссэн гэдгийг хэлж байгаа юм аа. Тусалсад суралцахаар зорж байгаа залуучуудад өнөөдрийн сургуулиуд 10-100% тэтгэлэг болон сар бүрийн стипендийг санал болгож байгаагаараа онцлог юм аа. Энэ боловсролын үзэсгэлэнг одоо зорилго нь болохоор Монгол хүүхдүүдэд ихтэй сургуулийг авчирж танилцуулах. За тэгэл одоо сургуулийг одоо хүүхдүүдэд бичлэн оруулах зорилготой. За миний мэдж байгаагаар одоо хятад маш олон хүүхдүүд хятад одоо Монголоос суралцдаг. Гэхдээ би яг одоо тийм юм гэсэн одоо тоо мэдгүй. Гэхдээ хэдэн 10,000 тоологдох байхаа гэж. Энд чинь 9 сургуулиуд нь болохоор инженерийн сургууль, за тэгэл багшийн сургууль, дээрээс нь хаттын топ сургуулиуд ирсэн байгаа. Бидний авчирсан одоо зорилго нь болохоор энэ сургуулиуд тэтгэлэг зарладаг. За энэ тэтгэлийг одоо яаж авах боломжтой вэ? Тэднийг өөрийн биеэр ирээд үзээсээ одоо тэгээ одоо судлаасаа гэсэн үгнээс энэ сургуулиудыг авчирсан. За манай команд Admissions гэдэг энэ боловсролын хэлтэй хамгийн том байгууллага боловсролын агентлаг болох энэ байгууллагатай одоо хамтарч ажиллаад Альпийн усны төлөөлөгч өхөн ихийг аваад одоо нээж байна. Тэгээд олон одоо Монгол аяатнуудыг одоо хятад улс манд дэлхийд одоо тэтгэлэг олгодгоор 81 байдаг. Тэгээд олон сайхан Монгол аяатнуудыг тэтгэлгийг аваад усад одоо дэлхийн боловсрол эзэмшээрээ тэгээд асар өндөр тэтгэлэг олгодог байгаа. Тэгээд энэ болгонд одоо хамрагдах үднээс бид нар энэ хөтөлбөрийг зохион байгуулад одоо явж байгаа. Чончууны их сургууль маань болохоор хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдэд одоо өрн тэтгэлэг олгодог. Тэгээд энэгээр бас даавууллаа. Тийм учраас хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдтэй бид нар бас үн төлбөргүй одоо ямар нэгэн мөнгө төлбөргүй авахгүйгээр одоо 2-3 хүүхдийг манай байгууллагын цугаас болоод хамруулж өгнө. Энэхүү үзэсгэлэнд хамрагдаж чадаагүй эсвэл илүү дэлгэрэнгүй мэдээлэл авах сонирхолтой залуучууд Монгол дахь төлөөлөгчийн газраас мэдээлэл авах боломжтой юм байна. Манай улсын оюутан залуус суралцдаг гадны улс орнуудаас хамгийн өндөр бөгөөд олон оюутан хамрагдаж чаддаг тэтгэлэгтэй сургуулиудын тоо бүгд найрнд хятад ард улсад байдаг судалгаа байгаа юм аа.